Аа бан сайн байна уу? Очгүй гэдэг тахтай ярихсан. Аа би. Аа сайн байна уу та. Энэ би нөгөө таксины жолооч байхгүй юу? За. Тий, тэгээ танахыг нэг жоохон согтуу ах байна л да. Танад очино гэдэг үг нь анх эрүүл суусын. Тэгээд хажууд пив ууж явсаар байгаа дасраад унчлаа л да. Тэгээд таныг нөгөө нэг дугаар нь ингээд хэлсэн юм л да. Би одоо энэ багшийн дэд энд байна л да. Дарханаас ирж байгаа байхгүй бүр. За. Тий, Нурлаа, Нурка гэлээ өөрөө чинь найз гэсэн казак юм ах үлээ. За. Тэгээ яах вэ? Яаж тантай уулзах вэ? Би нэг сэрээгээд нэг яриулах уу тантай? Хөөш. Ага сэрээрээ. Ага эй. Ага. Хой. Ана. Байна. Найз нь найз нь найзтайгаа уулзахад ирлээ штэ. Миний найз сайн уу? Хин бэ? Миний найз сайн уу? Сайн дээ. Хин бэ? Миний найз дарга хүн шүү дээ. Миний найз. Эд ахыгаа хүрээд өг. Өгшөө, миний өгшөө. Аа. Энэ таксины үүдээр хаягаа заачгаа өгшин жоо мууцмаа. Аа? Байна уу? Байна байна. Оо ага энэ ах танад очино гэж суусан бохгүй юу? Би бүр даргон дээрээс өгнө. Дарханаас ирсэн ингээд тэгээд дарханд очиод явж байгаа. Тэгээд найзтайгаа уулзна гэж шинэ жил тэмдэглэл явж байгаа юм шиг үлээ. Хин гэж хүн гинэ? Энэ өөрийг Нурлаан гэлүү Нурка тэг тийм нэг казак нэг тийм нэг сонин мэдэгдэхгүй нэр хэлсэн юм аа. Тэгээд Ямар ч юм ирдэг юм бэ? царай цус нь болохоор нөгөө бордуу царайтай авах нь. Тэгээд доогоороо носон өмдтэй баг өмдгүй шахуу дөө. Яа. Тэгээ зүүнүүд нь гөхөрч хин нэгэн зохиосон л юм шиг байна. Үс мүс нь дэлбэрчин амар л юм суусан. Тэгээд энэ ахын нөгөө нэг цамцанд багтсан юм аашин гидсэн ингээд айгу том унжцсан. Тэгээд муу шиг тоглож байгаа шийтгүүлсэн юм шиг лээ. Тэгээд гидсэн дээр нь палмастраар эдэн дат эргээ тарахад аавын цээж гэвчсэн байгаа байхгүй юу? За за за. Юу, хороолыг мэдэх үү? Хороол за. Чи хороолын хууч хот кино театр руугаа. За ага би чи нөгөө дархны жолооч болохоор өстой хотыг сайн мэдгүй. За хороол ямар ч өргөө кино театр те. Тэрний хааны. Өргөө биш үү? Бүр одоо яг гандан мэдэх үү? Гандан. Гандан зүг тий. За өргөөгийн өргөөгөөс нь хол уу? Өргөөгөөс за одоо яаж тайлбар. За чиний сайн мэдэх газар чи хаана хаана? Би яг хороол гэхэр надад яг өргөөл яг бодогдсон шүү дээ. Өргөө мэдтээ. За чи гандаг мэдэхгүй юу? Гандан гэр хороол өгдөн шүү дээ. Хорооллоо дээш өгсгөө баахан гэр хороол гандан. Жанраас уу? Жанрасыг чинь тий хуучин жанрасыг багхгүй юу? Тий, жанрасыг гээд яг тий. Тий, яг гандангийн нөгөө эсрэг талд нь ийм замаа дагсан 9 давхар байшингууд байгаа. За. Дээр үе огцын ухсран бол. За. Яг тэр гандангийн эсрэг талд од кино театр байгаа. Тэний яг харалтаа. За за за. Та яд ч нэрийг асуучих уу энд юм ярих гэдэг юм шиг байна да. Одоо ага ярьдаа би тань найзтай холбогдсон байна ярьдаа. Аа нөө. За. Найз нь яг үү? Найз нь шинэ жил дархан тэмдэглээд тэгээд найзтайгаа уулзааг удчихжээ. Найзтайгаа удчих, уулзааг удчих. Чи нэрээ бүтээл. Юм бэ? Би найз яг үдэ өнөөдөр эмэгтэй хүн өнөөдөр амьдрал лай болдгол байхгүй дөө. Өнөөдөр би их нэртэй, хоёр хүүхэдтэй. Тэгээ яг миний найзууд мэдэхгүй л дээ. Намайг уулзахгүй болсон, их зантаа уулзсан гэж ярьдیں۔ Тэгээ үндэ бол хоёул бол үндэ гоё найзууд байсан шүү. Би найз. Би өнөөдөр найзтайгаа зүгээр жоохон юм яриад ганц юм уйл гэж бодсон найз нь. Харин хин нэг нэрээ бүтээлтэй би. Найз нь яах вэ? Найз нь таксины жолоочууд дараах руу би энэ би чиний дугаарыг таксины мөгөө би зархнаас би 0-лоо явчихаа гэ би 60 мянган төгрөг өгсөн байхгүй юу? Би 60 мянган төгрөг яа яа би найзыгаа сансан. Би найзыгаа сансан. Би найз нөгөө ганд би найз юу лээ нөгөө гандагийн нөгөө дэж баян бүр дээр өгсөд тэндээ байгаа юу? Тий, хуучиндаа байгаа шүү дээ. Хуучиндаа л байгаа. Сэ найз нь ёстой юм харах ч ёстой боломжгүй нэлээд муудчээ. Найз нь муудсан байна. Чи мэд ярьжаа. А мөнгө нь өгсөн биз дээ. Таксины мөнгө нь өгсөн биз дээ ага. Аа. Байна уу? Аа. За ага тэгвэл Жанрасаг дээр очиж ирээд хөө. Хаана? Жанрасаг. Жанрасаг чи одоо нэг юу штэ. Чи энэ хороолт байдаг штэ. Хуучин жанрасаг одоо гадна гэрчлээ. Тий, би тэр нэг тэр дотор Жанрасагийг би мэднэ. Жанрасагийнхны үүдэн дээр би такситайгаа яг очиж байж. Та тэнд хүрээд ирдэг үү? Бүр гандан биш штэ. Одоо яг чи хороолтоор дээш өгсөд чи хүнээс асуу. Өргөө кино театрын цаашаа. Өргөө кино театр чи одоо ертөнцийн зүгээр зүүн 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 урагшаага гин. За Зүүн урагшаа. Өргөө кино театрээс зүүн тийшээ ирэх юм уу? Өргөө чи өргөөгийн уртын зам байгаа шүү дээ. Тий, өргөө кино театр за. Тий, ертөнцийн зүгээр зүүн гардал руугаа доош уруудаад явах юм шүү заяа. За, тэг Жанрасаг уу? Жанрасаг орох нь уу? Жанраас Жанрасыг театр руугаа. Жанрасаг Жанрасаг өргөө кино театрын аль нь орох юм ага? Юутай? Одоо танаа гэртээ аль нь орох юм? 9 давхар тэр байртаа. Манай манайхта одоо ерөөсөө энэ энэ Жанрасыг нэ илүү ойрхон. За за. Ага бид Жанрасаг дээр очиж яриа заа юу. Тэгээ та яг Жанрасаг дээр яг очсон буудал эндээс тэр гудамгээ заач. Тэгвэл би арай ойрхон олох бах. Яг наашаа эрг мэрэг гэж. За. Тий. За за за. Тэгээ Жанрасаг тэгээ ага энэ агаач нилээн муудсан байна да. Тэгээд энэ айгүй их мөнгө төгрөгтэй явж байгаа юм аа. Энэ ингэрт нь айгүй их мөнгө төгрөг явж байгаа юм. Тэгээд яах вэ? Энэ миний ингээд шалаар асгарсан. Би одоо намайг хардах үед авцсан мавцсан гээд. Аа. Гайгүй байгаа. Гайгүй тий. За за энэ утсан мутсын би ингээд хийгээд за за би тэгвэл Жанрасаг дээр очиж яриа. Жанрасаг чи өргөөгөө сайш үлээ. Гайгүй те. Тий гайгүй ойрхон. За тэгээд дөхөж очиж яриа ага заа юу.